За сайн байцгаана үзэгчтэй. Та бүхэндээ бүрэг бараг болгон хүрдэг. Бид нэвтрүүлгийн маань архигүй эрүүл гэр бүл дугаар эхэлж байна. Тэгээд энэ үчийн мэндийг хүргэе. Тэгээд өнөөдөр надтай хамт манай зочноор Баяраа, Бачимэгтэй бас нэг зочин маань хараахан ирж амжааг байна. Тэгээд сонь сайхан байна та бүхнээр. За 50-нд өнөөдөр юу онцгойлон бас гадуур нэлээд түгжрэлтэй. Тийм байна. Тэгээ бас гадаах гой дулаахан баг шиг байна. Тий, харин тий. Тий. За Баяраа гар байна. Юу хийв өнөөдөр? Төмрөө өргөж гин үү? Өргөж гин. Тий. Тэгэл нэг хувийнхаа ажлыг хөөцөлдөл энэ 7 хоногийн нэг хувийн ажлыг хөөцөж явж байна да. За. За нэг зочин маань харах ирж амжааг өнтэй зочны өртөлцмөрөө эхлээд явж лөө тий. Тий. Миний хувьд бол яг өнөөдөр уламжлалсаар яг өнөөдөр 4 өдөр болгон эмэгтэйчтэй ойрхон анги, хүүхдтэй ойрхон анги руу явдаг байгаа. Тэгээ өнөөдөр хүүхдтэй эмэгтэйчтэй ойрхон анги руу явж нөө сургалтаа хийсэн. Өнөөдрийн манай сэдэв бол яг донтолттой тэр дундаа ер нь бол донтолтоос үүдэлтэй гэр бүл үзүүлэх тэр хор хөнөөл ялангуяа тэр хүчирхийллийн талаар бид нар бас нэлээд ярилцлаа. Тэр талаар эмэгтэйчүүд маань бол нийгэмс тусгаарлагдсан байгаа учраас мэдээлэл их ховор. Тэр ерөнхийдөө нийгэмд гараад гэр бүлээ хэрхэн төлөвлөх, яаж амьдрах талын санаа бодол ер нь санаа зовлт байдаг боловч аргачлал маш бага байдیں۔ Өнөөдөр бол ерөнхийдөө хүүхдүүдтэйгээ тэр тухай их ярилцлаа. За гэр бүлийн хувьд бол яг тэгэл энгийн сайхан өдөр байна. Хүүхдүүд маань хичээл сургуультай явсан, ажил амьдрал маань бол яг л байдгаараа Баярагийн дээр хэлдгэр бүх юм яг адилхан хэвээрээ гэдэг шиг л өнгөрлөө. Тэ. Өнөөдөр бол яг тэр цөмөрөө яг нийгэм сошиал олон нийтийн хэрэгслүүдээр яваад байгаа зүйлсийн төрөс зүгээр яг ярилцж үзэл гэж бодлоо. Гэхдээ тэр маань бол яг нэг архитектуртай нэг холбоогүй асуудлууд гараад байгаа. Гэхдээ архинаас үүдэлтэй гэр бүлийн хүчирхийлэл ер нь яагаад гэр бүлд хүчирхийлэл байгаад байгаа. Өнөөдөр Монгол хүүхдүүд яагаад ийм аюултай айцтай орчинд амьдрах болов те. Энэ дээр эцэг эхчүүд төр засаг иргэний нийгмүүд ер нь юу боддөг юм бол юу хийдэг юм бол ер нь бидний оролцоо юу байх юм болоо. Гэр бүл ялангуяа залуу аав ээжүүд биднэрт энэ тал дээр хийж чадах юм юу байна гэдэг талаар эхлээд ярилцъя. За ямарч энэ хооронд би чинь сая бас өнөөдөр ажлынхаа завсар заагаар энэ талын судалгаа янз бүр юм юу гэдэм бол гэж хараад бас явж исэн чинь ямарч нэг тэгтээ жоох 16 онд хийгдсэн эрүүл мэндийн эдийн засагт учруулах архины дарамтыг судлах судалгааны тайл ингээд тэр зүйлээс нэлээд мэдээлэл олж харлаа л да. Тэгээд эндээс харах юм бол маш тийм ерөөхдөө яг төрөөс бас бодлогоор зайлшгүй архитектийн эсрэг хийх зүйлүүд үнэхээр байгаа юм байна гэдгийг харлаа л да. Тэгэхээр хамгийн сэтгэлд их содон мэддгүүлэлт юм байна л да. Тэгсэн чинь ерөөсөө хуульд ийм байт юм байна. Этил спиртийн хэмжээ тэр архинд буюу согтууруулах ундаанд зөвшөөрөгдөх хэмжээнд Монголд этил спирт 2% байт юм байна. Гэтэл дэлхийн олон улсын стандартын түвшинд болохоор 0-1% дотор. Нэгсэндээ согтууруулах хэмжээнд бага гэсэн, хурдан согтууруулахгүй гэсэн үг шүү дээ, тийм. Тэгэхдээ Монголд болохоор айгүй өндөр заасан хуулиндаа. Тэгэхээр энийг өөрөө бас ингээд багасгаж, жишээ нь Солонгос сүүжүүгээ их уугаал нэлээд удаан ярилцаас явж байгаад согтуурах тэр мансуурах тэр явцсан нэлээд удаан явж Монголч хурдан байдаг энэ хуулиар өөрөө хамгийн бага хэмжээ 2% гэж заагаад өгсөн. Тэгэхээр энийг бид нар хуулиараа тэр яг олон улсын стандарт 0-1% энэ гэж болгож энэ ууж байгаа архиныхаа энэ хувийг агуулмжийн багасгаж шаардлага бас байгаа маань. Дээр нь эн чинь эргээд нэг архинд хордох, архинаас үүдэлтэй эрүүл мэндийн хохирч байгаа үзүүлэлт маш өндөр гараад ирээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ зэрэг ингээд хуулиасаа хараад явхаар энэ архитай холбоотой асуудлыг яалчгүй биднээс үл шалтгаалan тэр дээр байгаа хүмүүс энийг бас ингэж эргэж харж энэ дээр бас анхаарах хэрэгтэй. За бас ахаад харсан чинь 15-аас дээш насны нэг хүнд жилд энэ гэхдээ 2016 онд баг өөрчлөлтсөн би мэдгүй 9.2 литр архи дарс оногддог юм байна л да. Тэгтэл олон улсад болохоор за бас нэг 5.1 хийдэж байт юм уу те. Тэгэхээр монголч хүн аманд цөөхөн архины үйлдвэрлэл нь өндөр. За тэгээд архин дэх агуулгад ихтэл спирт нь өндөр. Тэгээд ер нь яалчгүй бодлогоор бас юм зохицуулах зүйлүүд маань бас нэлээд юмнууд энэ дээр ахад яг явц дундаас энэ талаар дахин дурдаад явъя гэж бодоод байна. Тэгээд саяхан нөгөө онцгой байдлын юу гэдэг нэг арга хэмжээ аваад 3 өдөр архи зараагүй хооронд нэг тим юм яваад исэн шүү дээ.
гэмтлийн имлэг болон гэмт хэргийн тоо бүр тэд дахин буурлаа. 60% буурлаа гэж. Тэр одоо би тэгтээ яг бас яг баттай яг тоо баримтыг бас сошиалын мэдээ болгонд одоо бас итгээд байх нь ч тийм ээ. Яг энийг бод үнэхээр баттай яг тоо баримт мөн нүү үгүй юу гэдэгээс мэдээж үнэлэх хэрэгтэй болов уу гэж бодоод тэр үнэхээр тэгж чадсан бол бас үр дүн хүрээд байна уу да тий. Тэгэхээр бид нар архи зарах одоо эсвэл бас тий энэ дээр нэг харсан бас архинд ноогдох татварын хэмжээ чинь Монгол онцгой татвар багасгацсан байна. Тэгээд эрэнгүүт нөгөө татвар багасгангууд гаднаас импортын жигсээд үйлдвэрлэн жигсээд ингээд нөгөө үйлдвэрлэл олон гаднаас орж ирэх архины одоо хэмжээ ч гэсэн ихссэн маань одоо өнөөдрийн бас энэ архины хэрэглээг бас ингээд өндөрсгөх тийм шалгуурууд болсон байгаад байна л да. Тэгэхээр яг энэ дээр бол яалцчгүй тоо баримтаа судалгаа хийгээд архийг ер нь л одоо зардаг газруудын тоог гэж багасгадаг ч юм уу тий. Ямар ч гэсэн төрийн зохицуулт үнэхээр бас байгаа тийм орон зай бол яалтчгүй байгааг би өнөөдрийн судалгааг уншиж харж байхдаа харж авлаа. За тийм байна. Баярыг хувьд энэ төр гэж бодож байна. Миний хувьд болохоор гэр бүлийн хүчирхийллийн хувьд болохоор нөө манай нийгмийн бас нөө докторгүй байдлаас бас их нөлөөлдөг байх гэж боддог л доо. Тэгээд энэ гудамжинд гарлаа энэ төгжрээ байна. Автобусын дотор ороод суусан ч тэр юм самраа өгдөг нэгнийхээ өмнө орчих байсан гэсэн. Тэгээд нэгнийхээ өмнө орё гэсэн нэг тийм тэмцэл байна. Тэгэл энэ бүх нийгэмд гараад энэ гэрээсээ гараад гудамжинд гарч бохомдож байгаа л тэг хүмүүсийн өмнө хамаагүй бас уураа гаргаад чаддгүй шүү дээ. Хүмүүс чинь бие бариад чадаад хянаад контролдож чадаад байдаг. Тэгэл гэртээ ороод ирэхээр энэ би нэг хууль тогтоож болно гэсэн газар маань их дураараа байж ирчлээдөө яг өөрөөрөө байж чаддаг газар мөн гэр бүл шүү дээ. Гэхдээ тийм учраас тэгэл нөгөө дээрлэгдэг нэгнийхнээ тэгэл нэг яач болдгийг гэсэн нэг хүүхдийг шаарддаг байх гэж бод тийм ээ. Тийм учраас бас нийгэмтэй бас их холбоотой байх гэж боддог. Тэр их стресс, тэр их депресс тэгээд тэр зүйлийг бүх зүйлээ гэрийнхээ гадаа хайж орж иж чадахгүй тэгээд аваад орчдөг. Тэр бүхнээ гэр дотор орж гүвснээс болж тийм зүйл болдог байх гэж бодож байна л та тийм. Энэ тал дээр чамдас тиймэрхүү зүгээр алдаа гаргаж ирсэн байна. Одоо гудамжинд бухимдсан бүхэндээ гэртээ орж ирээд гаргадаг ч юм уу. Өнөөдөр ихт би ингээл яарал автобусны дотор ингээл суугаа явж байхад ингээл би яг нөгөө өөр автобусанд суухад жанжин гүлэг тоосгоны өдөр суух гээд уртлын автобусыг гүцэх гээд яг ингээд уртлын автобус хөдлөө явцсан артлын миний сууж автобус хөдлөх гээд 2 3 ингээд гүүгэл айгу удаа явж орж ирж байгаа нөгөө хүмүүсийг автобус үлээгээд яасан удаа явдаг юм бэ энэ одоо хурдлахад яадаг дотор ингээд яарад байгаа байхгүй би тэгж явж байгаад гэртээ очиод би буцаж явсан гэс буцаж явхад курткээс ойлгох куртгээр нэмгийн өмсөх шаардлага гараад буцаж очиод гэрийнхэн гадаанаас ойрлоод уцтаад хаанаа чи миний куртгийг аваад гараад ирээч гэж хэлж байгаа байхгүй. Тэгс удаад алгуулсан. Тэгэхээр яг нөгөө нэг үйл явдал чинь нөгөө танил үйл явдал болоод өөр юм идэх уурлаад байгаа байхгүй. Хурдлахад яадаг юм бэ? Ингээд тэг яг нэг юм зүйл ажиглагдж байгаа. Өөрийн амьдралдаа ч гэсэн ингээд харахад бол яг л хараг дотор болдог зүйл юм гэж харсан. Зүгээр яг хоо өнөөдөр нөгөө нэг хүчирхийллийн талаар оруулсан санаа маань юу гэхээр өчигдөр үлээ орчигдөр одоо сошиалаар гараад хэлж байгаа шүү дээ. Нөө хойд аав нь 3 настай 6 настай 2 хүүхдийг 3 өдрийн турш ингээд амар зодсон. Тэгээд тэр зодохдоо зүгээрш нэг зодчихгүй тэгэл юугаар балаар толгоон дээр нь 3 удаа хатгсан, цээжин дээр нь 7 удаа зоосон гэл тэ. Тэгэл энийг сонсож байхдаа надад айгүй эвгүй л байлаа яхаа. Хүчирхийлэл гэдэг бол одоо заавал эхнэр нөхрийн тал дээр биш. Гэр бүл дээр ялангуяа энэ хойд аав хойд ээжүүдийн тал дээр их байт юм болов гэж бодоод. Тэр хүмүүс бол яг хамгийн сонирхолтой нь бүгдөө тэр аав нь бол архиугаагүй, согтоогүй. Эрүүл тэгж гэр бүлдээ хүүхдүүдэд тэгж амар харгисаа зодсон надад тийм. Сони энэ талаас мөр ярих хэрэгтэй байна. Гэхдээ би энэ дээр ингэж утсан. Сайн хойд аав байна. Тийм. Муу төрсэн аавч эцэгчс байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ дээр яг дийлэнх нь яг өөрөх нь хүүхэд биш болохоор ч юм уу нэг тийм байж болох боловч ерөөсөл хувь хүний одоо өөр төрсөн хүүхдээ ч гэсэн одоо хүчирхийлж байгаа юм асуудлуудаас гараад байна гэхээр би нэр ерөөсөө нэг талаар энийг би бүр сэтгцэн хүчин юм болов уу гэж хараад сэтгц эрүүл хүнээс тийм үйлдэл бас яг гарах уугүй юу гэдэг дээр айгу гэд гайхаж байна л да. Тэгээд бүр үнэхээр энэ талаа би бүр уншихаас сонсохоос ч бүр ботхоос ч бүр ингээд бүр хүсэхгүй би бүр өөр ингээд бүр нарийн юм ч уншиг гүйлгээл явдсан. Тэгээ яг хуу эргээ ботхоор энэ бол би бол яалт
яалтчгүй энэ бол яг эрүүл биш. Нэг л сэтгцэнтэй холбоотой л асуудал юм болов. Тэр ер нь эрүүл хүнээс тэр хүүхдийг ийм үйлдэл хийн гэдэг тэгээд бас ер нь өнгөрсөн хугацаанд хийж яваад нөгөө ийм сошиал гэдэг зүйл хөгжөөгөө байсан учраас ил гараагүй мó үнэхээр байсаар байсан юм уу эсвэл цаг үе ийм одоо мэдээлэл ирнэ зэрлэгшчээд байна уу гэдэг энэ төр бас миний хувьд аюулсан бас асуулт болчиход байна. Яг зүгээр тэр залуугийн хувьд багада өөрөө аавдаа тэгж дээрлгүүлдэг цодолд үс гэж ярьсан эхнэртэй ярьсан маа. Тэгээ нэг үйлхэд бол яг хувь хүний хувьд би зүгээр үзэл бодлоо ярьж байгаа шүү дээ. Тийм байх албагүй те. Заавал яг миний бодсонтой хүмүүс санал нийлэх албагүй л дээ. Би юу гэж яг энийг үзэл юу гэж бодсон бэ гэхлээр бид нар нэг юмны үндэс рүү заавал харж явах хэрэгтэй. Үндэс гэдэг нь ерөөсөө гэр бүл. Аливаа хүмүүс хоорондоо суухдаа ерөөсөө тэгээд хайр сэтгэлээр эсвэл тухайн үеийн сэтгэл хөдлөл өнгөцгөн байдлаар одоо шилбэл эмгтээчдэрийн суухдаа би адилхан ногоон өнгөн дуртай. Өө ямар гоё юм бэ? Би ногоон өнгөн дуртай шүү дээ гэл. Би бууцан их дуртай. Өө чи би бас бууцан дуртай. Өө чи тэр ч гэсэн яг адилхан юм байна гэл ийм одоо анхан шатны өгөгдгүүнүүдээр хүмүүс биеиндээ тасанд дурлал суугаад байгаа байхгүй. Амьдрал гэдэг бол яг өндөө бол маш удаан хугацааны процесс. Тэр хүнтэй 60 жил хамт амьдран, 50 жил хамт амьдран гэж суух болохоос биш. Дуртай өнгөн дээр төшөглөж сууна гэж болохгүй л дээ. Тэгээ тэр залуугийн хувьд нөө эхнэртэй ярьсан яриа над их хэмжээ санагсан аавдаа зодтолдог байсан гэл дээ. Аав нь тэгж хүүхдээ өөрийг нь баг байхад одоо нэг балаар зоож ирсэндээ тэрийг яг хүүхдтээрээ ингэж үзүүлж байгаа нь энэ залууд ядахтаа энэ тухайга эхнэртэй биш нэг сэтгэл зүйчднийг одоо ярьж үзсэн болоосоо амьдралд минь ийм байсан гэдэг энийг нь ээж аав ч юм уу хэн нэгэн хүнд нэг удаа ярьж исэн болвол тэр залуу эмчлэгдэх өнөө тэр аимшигтай ер нь донгууд тэр хүний сэтгэлийн мохорт байдаг тэр шархууд өөрөө эргээд нэгэн цагт ийм аймаар шигтэй хүчрхийлэл болж хувирдаг юм байна. Юус яг ингэж үздэг байхгүй. Тэгэхээр энийг бол бид нар өнөөдөр засах хэрэгтэй. Ялангуяа гэр бүлүүд шинээр гэр бүл болж байгаа гэр бүлүүд бол энэ тал дээр бие бинийгаа маш сайн мэддэг байх хэрэгтэй. Багтаа хүчрхийлж исэн хүнтэй би суу гэж байгаа юм биш. Хэрвээ тийм хүнтэй суувал тэр аимшигтай үзчихсэн тэр дарамтын эхний ээжийн сэтгэл зүйчээр заавал зөвлөгөө авч тэрийг надад арилгуулах хэрэгтэй. Ээжийг нь зоддог байсан хүнтэй сууж байгаа бол бас тэр ирэх магадлал өндөр шүү дээ. Тэгээ тэрийг арилгахын тулд өөрсдөө яах биш мэрэгжлийн гэр бүлийн зөвлөгчнөөр очиж уулзаад энэ тал дээр бид нар яах вэ? Яаж энийг энэс гарах арга зам байна вэ гэдэг зөвлөгөөнүүдийг авбал амьдрал цаашдаа арай илүү урт удаан тэгээ арай илүү бие бинийгаа ойлгож хайрлаж уучлсан байдал төр явах болов уу гэж бодож байна. Монгол гэр бүлүүд бол өнөөдөр энэ тал дээр бол бүгд асуудалтай гэж би бол боддог байхгүй. Хин ч энэ тал дээр хинээс зөвлөгөө авдаг. Аав ээжээсээ ч авдаг. Аав одоо ээжээ би энэ хүнтэй суух чинь гэр бүлд нэг иймэрхүү юм байд юм байна гэж асууж ирсэн тохиолдолд их ховор байдаг шүү. Тэрийг хэрвээ мэддэг байлаа гэхэд тас нугаал. Тэгээ хоорондоо ч ярихгүй. За нэг хоёлаа баг одоо манай гэр бүлийн ичгүүр хоёлаа нэг насан туршдаа нууж амьдэрч тийм байдлаар ярьж сууж хүмүүс бас байдаг шүү. Тэгэхээр яг сэтгэл зүйчид бол нэр айгу одоо яг бидний амьдарч байгаа 900-тай холбоотой би яг сэтгэл зүйч нэрээ яалтчгүй айгу чухал өнөөдөр хүүхдийн эмч гэж байдаг шиг тий маш чухал одоо яг л тийм сэтгэл зүйн эмчилгээ хийдэг дээр нэг 10 жилийн дугуй сэтгэл зүйн бас эмчнэр гэдэг сургууль дотор бас одоо байдаг болоод байгаа талаар би сонсоод ингээ хүүхдүүдтэй нэг нэгээр уулзсан байсан манай охин маань ярьжсэн. Тэгэхээр яг энэ сэтгэл зүйг хүний нүдэнд харагдахгүй юу боловч бүх юмны өндөс суурь болоод нь шүү дээ. Тэрийг яалтчгүй одоо энэ талын бид нар мэдлэгээ өнөөдөр ханиад түрээд ханиад халуурахад нөгөө эмнэлэг рүү очиод явдаг шиг энэ сэтгэлээ бас ингэж оншилж мэддэг. Тэгээд тэр сэтгэл зүйчийг зорж очиж чадах хэмжээнд одоо хин маань ингээ хөгжин дивжиж одоо ингэх бол нэр зааш энэ би бол тэр сэтгэл зүйчтэй ярилцсан гэдэг зүйл бол үнэхээр 100% одоо санаа нийлж байна. Дээр нь одоо мэдээж хүн болгон сэтгэл зүйч рүү хандаад бат тодорхой хэмжээний төлбөр мөнгө төлөх юм хэцүү байлаа гэхэд магадгүй яг ийм тохиолдолд одоо эхнэр нөхөр хоёр маш сайн нөгөө ярилцдаг бас байвал тий нөгөө одоо эрэгтэйгийнхээ дотор байгаа өнгөрснийг яриулдаг тий. Одоо тэр ярих хооронд чинь хүн чинь ер сэтгэл зүйч бас айгүйх сонсдог гэж би сонсч байсан. Ер нь учиргүй ингэдэг гэж чиглүүлээд байдгүй. Ерөөс яриулаад сонсоод яриулах хооронд хүн өөрөө ярих явцтай эдгрээд тийм үү тэндээс ингээд юм ойлгоод ингэж явдаг. Тэр ядаж эхнэр хүн үнэхээр болдог бол бас магадгүй те нөхөртөг ингээд тэр ярьж тэр дотоод ертөнц онцгой Монгол ирчүүд их тотгошоо байгаад тах шиг байна. Одоо Монгол би одоо ийм зүйлтэй айгүйх санал нийлдэг зүйл нь юу вэ гэхээр эр хүн уйлдгүй Монгол эр хүн уйлдгүй дотгошооноо уйлдаг ч юм эр хүн нулимсаа хүнд үзүүлдэггүй гэдэг зүйл дээр эр хүн ч гэсэн хүн учраас уйлдаг байгаасаа Монгол ирчүүд ч гэсэн уйлдаг байгаасаа яа тэгвэл та нар хүн тэр дотор сэтгэл хөдлөл гэж байгаа учраас
Би хоёр хүүгээ ингээд айгу бас нээлттэй айгу тэг уйлдаг одоо ингээд жоохон маань л угаасаа жоох учраас тэгээд юм нөгөө бас сэтгэл хөдлөө гаргадаг дотоод ертөнцийн бүү болж байгаа юм ингээд ярьдаг тэгжиж нөгөө нэг дотроосоо эрүүл нөө суураас эрүүл ээжиж тэр хүүхэд маань цаашдаас юм учраас нэг гэр бүл болж игэл бас нөхөртөөгөө ингээд ярих цагийг гаргаад тэр хүний дотрыг уудлаад тэ юм нэг тийм цагуудыг бас гаргуул одоо би бас арга гадахтай ийм зүйл байвал тэр нь хэр одоо үр дүнтэй байх юм бол та дэвд гэр бүлдээ иймэрхүү тохиолдолд их нэртэйгээ юм яриа суучхтай ч юм уу ингээд нэг ер нь эр хүмүүсийн яг юу хүсэж одоо ийм хүчрхийл үлдэхгүй байхын тулд уг нь ихнэрүүдийн зүгээс ингэчүүд зүгээр юм дач гэдэг юм санаа оноо бас байвал юу гэж хэрэгтэй ярилцж ойлголцсон гэдэг юм тийм нөгөө мал адгууснаас ялгарх хүний ганц давуу тал тэр штэ тийм үг хэлээрээ ойлголцож ярилцах. Тэгэд бас надад нэг юм түүх орлоо та нөгөө нэг архичийн хүний түүх нөгөө өөрөө хүүхэд байхдаа айгу тийм мундаг сурдаг байсан. Тийм хүүхэд байж байгаа даав айгу их арх уудаг. Тэгэд өөртөө юу гэж хэлж андгаад ангараг үржижсэн гэхээр би хизээч аав шиг архичин болохгүй гэж андгаад ангараг үржижсэн гэдэг. Тэгээ том болоод эцээст нөгөө хүмүүс маань цаг хугацааны ихэнд юу болсон гэхээр өөрөө архичин болсон. Тэгэд нөгөө хүнээс асуусан чи яагаад юм болов гэсэн чинь аав маань надад архичингийн амьдралаас илүү сайхан амьдрал байдаг гэдгийг надад харуулаагүй гэж хэлсэн гэж. Тэгэхээр зэрэг аав гэдэг хүн бас л айхтар үлгэр дуурал тэр ардаа үлдэж байгаа амьдралаас тэр үлддэг хүмүүсийн зүрх сэтгэл үлддэг тэр толбол айхтар зүйл байгаа. Тэгээд аав хүн юу үлдээх үү, сайхан амьдрал үлдээх үү, тэр юусе бэлэг болж л үлдээд байна л дээ тэр тийм. Сайхан зүйлийг бэлгэлэх үү, эсвэл тэгээд хаар амьдралыг ингэж ялцаах уу тийм болж үлддэг юм байна гэж харж байна тийм. Яг зүгээр Монгол ирчүүднээр нэг бол айгу бид нар хүрг бид нар одоо харийн бодлого гэл би бол тэгж ярьдیں۔ Манжийн геноцид бодлого гэж тодорхойлдог өөрийнхөө төвшөнд шүү дээ. Тэд нар яасан бэ гэхээр Монгол ирийн хайрын дотор нийцсэн халамжийн хайрын дотор нэгээд халын гадна гаргацсан. Монгол ирэх хүмүүс одоо нэг гүндүүгэн гэсэн шидийн үгнүүд ороод ирсэн шүү дээ. Тэгээ тэд нар маань нэг анханасаа бид нар хүүхд байхаас ахвал ийм юм яриад сонсоод өссөн болохоор яг тэр нэг хайр байгаа, хайрлаж байгаагаа энэ тэр илэрхийлэх талдаа бид айгүй дутагдaltaй. Дээрээс нэг гэр бүл нэг төлөвлөлт энэ талаар биднээс ерөөсөө зааж өгөөгүй. Ялангуяа одоо миний үеийн залуучууд бол энэ тал дээр маш дутагдaltaй. За сүүлийн үеийн 2000-ад оноос хойш одоо сургууль соёл төгсөж байгаа залуучууд бол арай өөр болсон. Бид нар бол одоо юу гэдгийг те биднийг бол мэдээлэл сайтай гэр бүлийн талын ойлголтууд их энэ талын сургалтууд ч одоо янз бүрийн төвшөнд явдаг болсон байхгүй. Намайг 10 жилийн сургуульд байхад эрүүл мэндийн хичээл гэж ордог байлгүй юу? Хаяа октын үзлэг гэж нэг юм болно. Тэгт чинь пупа гэдэг инээлдэл хичээл. Миний биологийн хичээл гэдэг дээр нэг амьтны аргасаас тавьчаал. Тэгэл эмэгтэй ихтэй хоёр хүн гэл хагаснууд зүссэн байдлаар нэг биологийн номон дээр зураг нөдөн шүү дээ. Тэгэхээр тэрий чинь л одоо хараад ярьж чадахгүй ичилдээл ингээл. Ваа ёстой тэр л одоо энэ удаан харлаа марлаа гэл нэгнийгээ тоглоол тий. Тэгэл тэр л одоо миний хувьд 10 жилийн сургуульд байхдаа үзсэн гэр бүл эмэгтэй хүний талын ганц хичээл байхгүй. За яг одоо өөр хичээлд ордог байсан байж би одоо муутаагаар мартцсан ч байж болно шүү дээ бас. Боловсруулалтын системийг муулаад явах. Тэгээ нөгөө хүчирхийлэгч гэж бодохоор одоо би уншиж ярьж ирсэн юмудаас эргэж санаал байна л да. Хэн хүчирхийлэгч юм бэ? Яагаад хүчирхийлүүлдэд байгаа юм бэхээр түрүү чи ярьдаг шиг те аав минь архичин байсан ч юм уу эсвэл ер нь хүүхдэд маш их нөлөөлдөг тэр бол гэр бүл салалт юм байна. Өнөөдрөөс гэр бүл салалт одоо бүтэн байх хэвээр тэр аль нэг тал нь байхгүй болсноос болж хүүхд одоо зүрх сэтгэлдээ шарахтай өсөх. Эсвэл аав нөрө хүчирхийлэгч байсан архичин одоо гэр бүлийн тэм докторгүй 50 бос юм нөхцөлд өссөн тийм хүн хожим хойно насан туршид гэр бүлтэй болсон үедээ тэр нэг сэтгэл зүг одоо засаагүй учраас тэр одоо үүсэж шарахаа дотоод ертөнцийн эргээд магадгүй гадагшлахтай хүчирхийлэл үлдэж гараад байд юм болов уу гэж. Тэгэхээр би өндөр олон гэр бүлүүд салж байгаа. Гэхдээ үнэхээр одоо гэр бүл хүчирхийлэл үлдээд зовоогоо тах юм бол тий ад жаргал өөр хүүхдийн зовоох юм бол одоо энэ тохиолдолд салтыг бол одоо бас тий тэр хэцүү амьдралаас өөрийгөө аврахын тулд одоо бүр ийм тохиолдолд салж байгаа бол бусад одоо эвлэрээд эргэж боломжтой тийм одоо ийм хөнгөн энгийн жижигхэн зүйлүүдээс болоод ингээд салж нийлж байгаа тохиолдол ер нь би бүр ингэж хэлдэг байхгүй юу? Хэрвээ та хоёрын дундаас хүүхдэл гарч ирсэн бол хүүхэд өнчрүүлэх хэрэг
ээжд аавд ч байхгүй шүү. Хүүхэд дэмжрүүлэх эрх танд байхгүй. Ягаад гэвэл энэ хүүхэд ямар ч одоо юугүй тийм ээ буруугүй энэ бидний дунд ээж аав гэдэг хүний дунд гарч энэ хүүхдийг өнчрүүлэх эрх байхгүй гэдэг хариуцлага өнөөдөр бас ээж аавуудад залуучуудад манд байвал үнэхээр яаж энэ гэр бүлээ би бүтэн байлгахгүй яаж би одоо үр хүүхдээ ээжтэй аавтай нөсөхгүй гэсэн ийм нэг бодолтой хариуцлагатай ингээд ийм зориг тавиад өгн амьдраад ивийн олоод ч юм уу тийм магадгүй хадмуудсаа болоод бас салах үйл янз бүрийн шалтгаан байна. Тэрөөсөө гэр бүлээ яаж бүтэн байлгах вэ? Энэ хүүхдээ би яаж өнчрүүлэхгүй байлгах вэ гэдэг зорилгоос л эхлээд ингээд амьдралаа ингээд цаашаа яваад залуучууд маань онцгой тохиолдол биш бол ер нь тийм салтыг үнэхээр би бол бүр бити байгаасаа гэж үсэн. Энэ салжийн ирээдүйд таны хүүхдэд хожимыг хүчирхийлэгч болох суурийг тавиад байх магадлал маш өндөр байгаад байна гэж бодоод байд. За тэгээ те. Ерөө салхаа болё. Телевиз үзэж байгаа гэр бүлүүд бол яг өнөөдрөөс их салах сайнуудтай ярихгүй шүү. Энэ тал дээр одоо манай ачимгийн зөвлөгөөг сайн амнаа гэдэгт найдаж байна. За тэгсэн өнөөдөр яг дандаа уйдгартай аимшигтай юм яриад байх те. Энд чинь бас орой болж байна. Хүмүүс гэр орондоо сайхан суугаад хоол ундаад байна. Бодвол бүгдөө л өдөржингөө л одоо энэ аимшигтай энэ гэр бүл хүчирхийллийн төлөө мэдээнд стрессцсэн баг. Тэгээд нөө нэг алдарт Шиндлэр гэдэг кино тоглодог гайхамшигтай жүжигчин байна шүү дээ. Ям Нилсон гэдэг. Энэ хүний үг өнөөдөр надад айгүй гоё санагдсан. Би нэг бүр татаж аваад хатгалаад ирсэн. Юу гэсэн бэ гэхээр хүүхдүүд маш хурдан өсдөг. Сайн харж амжаагүй байтал үүрээ орхиод нисчихнэ. Тиймээс одооноос л үр хүүхдтэй цаг гаргах хэрэгтэй гэж. Энийг манай нөгөө булгаа гэдэг манай синигийн нэвтрүүлэгч байсан дүү маань фэйсбүүк дээр тавьсан багтлаар би татаад авчихсан. Тэгээ нэрээ өнөөдөр ингээл харж байхад ингээл миний охин маань ингээл хэрд орж өгдөг том охин маань. Тэгэл би айгүй готордог байсан. Готорх явахад тэгээ цуг ингээл хүүхдүүд амар хөөрхөн яриад. Ааваа энийг хараа ингээд энэ л ой гарантай хүүхдүүд баг хоёр хөрхтэй яриад унж байгаа хэрэг. Манай охин ордог бай. Тэгэл би бүр гайхаад эмчээр авчиж хил милийн татаж үзүүлэл өөрөө ч орой морой хараад тэгэл юм яриад одоо чи яриад өгөөч гээл байдгүй. Тэгсэн нөгөө охин маань харин 3 нас хүрээд цэцэрлэгт орлоо. Тэр цэцэрлэгт ороод 7 хоногийн дараас зүг зүгээр яриад гисэн. Шууд ингээл те. Аваа надад тэрийг аваад өг ингээд өгвөл би бүр гайхаад. Чүүхтэй ярьдгүй байсан юм шүү. Би айгүй хэрдэг л байсан. Тэгэл сүүлдээ би залхаж байгаа юм чи. Бараг л сар гарангийн дараа л зинстэй ястай хэрд орох чи төвхтэй мэн гэж бодож байгаа. Тэгс нөөцч юм болгоныг энэ юу юм? Аяг яагаад аягын? Хоол удаг, цай удаг аягын яагаад цай удгийн? Ам цанга цай удаг гэдэг. Өстө 30-40 минут хоёлоо ярина. Тэг сүлдээ бүр залхаад аав нь унтаадах яагаад унтах гэж байгаа юм гэл. Тэгээд нөө нэг жоохон байсан, бүр нэг тийм жоохон байсан охин маань өдөр одоо над чиг өндөр болцсон тийм. Тэгээ магадгүй одоо нэр нээснэ хэлснээр нэг мэтгэл өөрөө орхиол нисэх баг. Тэгэхээр би бол өнөөдөр юу гэж бодож байгаа гэхээр аавд бид нэр охтуудтайгаа өвгүүдтэйгээ цаг их гаргах хэрэгтэй байна. Цаг гаргана гэдэг нь бол цуугаа зогт үсэх бол бас биш юм шиг байна. Тийм ээ. Цаг гаргана гэдэг бол хүүхдүүдтэйгээ яг үнийг хэлэхэд өнөөдөр миний нэг олж мэдсэн зүйл бол цаг гаргана гэдэг бол аав хүүтэйгээ охинтойгоо ярихыг хэлдэг юм байна. Юу бодож байгааг нь сонсох хэрэгтэй. Өөрийнхөө үзэл бодлыг цаг гаргаж байгаа аав ээж бол тулгадаг юм байна. Өнөөдрийн хүртэл бол би охиндоо бол тулгадаг. Чи миний охин учраас ийм байх хэвээр. Чи аавхаа одоо гэр бүлээс ингээд гарсан ургамал учраас ийм өнгөтэй ийм гоё цэцэг гарах ёстой гэж би бодлоо яриад ээж л дээ. Тэгсэн яг жинхэнэ цаг гаргадаг аав бол хүүхдүүдийнхаа хүсэл мөрөөдөл дээр нь одоо улбаалж хийх юмаа төлөвлөлт юм байна. Хүмүүжүүлэх арга барилаа. Тийм ээ. Би бол өнөөдөр нэг ийм бодолтой нэг жоохон аав хувьд жоохон гэгэр сэгээл явж байна. Ер нь хүмүүжил явж хүмүүжилч ерөөсөө юу юм шиг байгаамаа. Томьёогүй. Яа хүүхэд болгоо өөр, хүн болгоо өөр. Ерөөсөө одоо чи ямар нэг юм тогтцсон энэгээр л явж яг таардын гэдэг бол би бол хүмүүжлийг бүр үнэхээр гайхаад ерөөсөө ямар нэгэн томьёо тогтсон юм бол байдгүй юм байна. Хүмүүжил гэдэг бол ерөөсөө хүүхэд болгонд өөр өөр байдаг. Тэгээ түрүү яг батнасаа ярьсан ч бодогдлоо л доо. Хүмүүжлэх нэ хүүхдэд цаг гаргах буюу
дурсамж ерөөсөө үлдэнэ гэдэг чинь айгүй гоё юм байна. Одоо тэр баг насаа ингээ бодохоор юу дурсагдж байна? Аялж явсан ч юм уу те. Өдөр тутмын амьдрал ерөөсөө санаанд орж ирдгүй шүү дээ. Тэгэхээр би бүр энэ гэр бүлийг гоё дурсамж бүтээнэ гэдэг чинь ерөөсөө хүүхдүүд аваад нэг салхинд гоё ойрхон хүүхдүүдтэйгээ ингээд яваад байгаль дэлхийдээ бид нар ч өөрсдөө ингээ холбоотой болохоор тэр чинь ингээд гоё стрессийн тайлаад тэр хоорондоо ярилцаад юм. Ер нь тийм нэг юм ойрхон манайч одоо нисэх рүү яцсан болохоор нэг 5-10 минут яваад нэг уул руу энэ алхаад очичдаг. Тийшээ энэ тэр нэг газ гараад нэг айхтар нүсрийн бэлтгэхгүй ингээд тэгт чи ингээд аюу хөөрхөн баясаал нэг бид ч аюу гоё боллоо гэртээ аюу ажралтай бөөн ингээд энэ гоё нэрхтээ орж ирдэг ч юм. Тэр нэм бидэд нөгөө аюу завгүй амьдрал нэр сая хилдэг шиг бид тэр хүүхдүүдэд өндөр цаг гаргаж амжааг байтал нэрэл том болоод нэг мэдхэд эргээд бид нар цаг хугацаа буцааж чадахгүй юм чинь. Тэр өстой гоё бодогдлоо. Холливуудын бас нэг кино үү юм. Уучлаарай намайг хүмүүс бодох юм. Ямар их кино үздэг хүн бэ? Дандаа жүжигчд жишээ татах юм гэж. Тэр нэг кинон дээр нөгөө цаг хугацаа буцаадаг штэ. Тэгээд аавтайгаа байх хамгийн гоё мөчтөр очиж аавгаа одоо оюуханаас арчиж байгаа байхгүй. Тэгсэн тэр залуу аавтайгаа цог далайн хэрэг дээр тоглож исэн тэр үе дээр очиж байгаа. Аавтайгаа гүүгэлтэй далайн хэрэгээр гүүгэл аав нь далайг тайлбарлаж өгөөл. Тэгээ би бас боддtii. Би ингээл нөгөө цаг гаргууд нөгөө хүүгээ аваад уул руу их гарна л та. Тэгээ нөгөө Улаанбаатарын дээрээс нь тайлбарлаж өгөөл тэр энэ ингээл тэгэл хожим миний хүү бас том болоод тийм ээ над чиг болчоод бас хүүгээ дагуулаад энэ уртлын зайсан лгоо дээр гараад аав минь надад ингэж ярьж ирсэн гэж яриасаа гэж бодож байгаа юм бол тийм яг бачимгийн хэлдэг нөгөө хүүдээ дурсамж үлдэх гэл. Тэгэл ер нь аав хүн гэдэг бол эцэст нь хүүхдүүдийнхаа зүрхэнд үлдэхийг л хүсдэг хүн байхгүй. Тэгээс амьд сэрүүндээ нэг одоо хүүхдүүдээсээ хүндлэл аваад ээжийнх нь урдуур хайрлуулаад тийм ээ. Тэгэл ахыг нэг сонирхдгүй болов гэж би бодож байна. Надтай адилхан олон аав байдаг болов гэж бас найдаж шүү дээ. Эрэг би яадаг юм. Би нэг дээр ингээд зургт үзээд байжсэн чинь нөгөө дамж байгаа шүү дээ. Дамж байгаа охтууд гээд нэг хүмүүс ярьж исэн. Тэгээ тэр хүмүүсийн яриаг би сонссон. Тэгсэн чинь тийчээс нэг зүйл надад үлдсэн айгүй тод ингээд үлдчихсэн бас ингээд ятгахжсэн зүйл нь би энэ дамж байгаа шиг л аав байх гэсэн. Би дамж байгаа шиг л энэ аавын нүгэр нөөлөг гэдэг зүйлийг хүмүүсийн зүрх сэтгэлд ийм айхтар тэр аавыгаа амар ингэж хайрлсан тэ бүр үгүйсэн тэгж ярьж байгаа байхгүй юу маш их сансан гансарсан тийм зүрх сэтгэлээр ярьж байгаа хүмүүсийг хараад ямар их хайртай байсан тэгээд тэр хайрыг л бий болгосон шүү дээ тийм учраас ямар агуу тийм мундаг хүн байсан бэ гэж би дамжаагааг бодчихсон би маш хайртай манай баг охин том охин дамжаагаа тавьсан зураг байл. Бид нар 2006 онд хөвсгөл яваад хөвсгөлийн орхи руу. Тэгээд дамжаагаа манай багт орж ирсэн. Дамжаагаа бүрнээ хоёрыг ч одоо дуучин номой урнаа гिच тэргээл бас нэлээд олон айгу урлагийнхан. Бид нар 20 ангид тоглолт игээд мөрөнгийн төв дараамын театрт биш стадионд нь бүх мөрөнчүүдийг цуглуулад бидний ирээдүй гэж бас тийм сайн санаа тоглолт хийжсэн. Тэгээ явж байхад дамжаагаагаар би миний яагаад хайр хүрсэн бэ гэхэлэр дамжаагаа яг жоохон нөгөө настан учраас хаяа 100 татдаг. Тэгээд нөгөө 100 татчихлаар надаас нуугаад идэх байхгүй айгаад жоох. Тэр мундаг хүн надаас айна гэж жоохтой. Тийм хүмүүжлэлтэй. Нөгөө урлагийнхан киноныхан ялангуяа нөгөө найруулагч гэдэг хүнтэй айгүй тийм юу гэдэг юм байна л да. Одоо удирдуулах тийм хүмүүжлэх юм одоо тий. Дамжаа бол яг тийм хүмүүжлэлтэй нөгөө намайг баг ахалж байгаа болохоор айгүй тэгж хөндлөдөг. Энэ хөндлөлгээл Бижэндэгч 20 эдэх настай жоохон залуу мэд надад чамд ямар хамаатай миний уух гэдэг бол би юу ч хэлэхгүй шүү дээ. Угаасаа улаач гэж би юу ч хэлж чадахгүй. Тэр сайхан хүнтэй цуг явж байгаа нь л миний хувьд бол бахархал байхгүй. Тэгээ тэр дунд ингээл явж байгаа тэр сайхан хүнээр нэрээ сая чамаа гэж айгүй гоё санагдлаа. Би нөө дамжаагаан дуунд айгүй дуртай нөө дайсны зэрэгүүдийн киноны дууг айгүй их дуулна. Одоо манай баг охин маань төрсөн цагаас хойш 3 дуу сурсан байхгүй. Нэг нь болохоор би нөө бүүлж өгдөг дуу, нэг нь гайхамшигтай гэдэг нэг дуу тий. Нэг нь бол энэ дамжаагаа дайсан зүгдээс сонсцоо гэдэг киноны дууг одоо шууд дуулна шүү дээ манай охин. За миний охин аавхад дуртаад дуулчихгүй тийм дорны нөө гэж дуулаа. Тэр санагдсан гоё дурсамжлал гэж л. Кино энтергээ ярьсан чинь хүний нүд сэтгэл юу хүсэж байгаас илүү нүдээр юу харах нь чухал гэдэг юм л дээ. Нүдээр юу харж байна. Тэгэхээр өнөөдөр би яг энэ телевиз, сошиал медиа одоо энэ салбарынхныг зургатаар айгуу гоё юм хүүхдүүдэд хүмүүст үлгэр дуурайл болсон. Сайн аавын жишээ болсон, сайн ээжийн жишээ болсон. Одоо зөв гэр бүлийн жишээ болсон те. Ийм контентуудыг өнөөдөр илүү түлхүү гаргаж болдгүй юм болов уу? Одоо бидний үзэж харж байгаа юм чи ерөөсөө нэг уусан, идсэн, баартсан
За одоо юу гэдэг эхнэрээ нөхрөө одоо араар нь тавьсан ч юм уу тэр нь тэгэл хэвэн юм шиг за бүр сүлдээ нөгөө хаар тавих мамх ч юм уу одоо бүр ууж ицэн тий ийм юм тэгээд нэг оройн арх пиавны реклам ч гэдэг юм уу өнөөдөр бид нар айгүй буруу юм хүмүүс үзээд байна үзүүлээд байна одоо бид нар энийг өөрөө би одоо бүр зурагтаа нэрээ хаац шүү дээ гэртээ зурагт үзэхгүй бүр ингээд үзчихээн л да туршиж үзчихээн яг интернет бол холбохгүй бол ялчгүй ажиллаас үзтээ тэр Солонгос болон бусад газрууд энийг бодлогоор хийгээд байна. Одоо тэнд чинь Солонгос дэж үтсэн шүү дээ. Одоо аимшиг кино янз бүрийн юм гарах одоо ингээл цус нүүж гарахад тэр бүдгэрүүлчихдэг байхгүй тийм хүчрхийлэлтэй аллах хядлагтай юм ингээ бүр ингээд бүтгэн болго харагдуулахгүй. За тэгээд янз бүрийн би Солонгос тийм янз бүрийн юм одоо том хүмүүсийн янз бүрийн үйлдэлтэй юм тэр орой морой ердийн телевизээр шууд үзчихсэн тохиол байхгүй. Энд чинь өөр арт иргэдээ хүмүүжүүлээд байгаа байхгүй. Ерөөсө зурагтаар та юу үзэж чинь кино юу гарч ийн. Одоо сошиалыг дүрчгээд бид нар телевизээр гарч байгаа юм да өндөр хяналттай баймаар байна. Үнэхээр үлгэр дуурайл басан сайхан зүйлсийг гаргаж ирэх юм бол бас тодорхой хэмжээнд далд тухамсарт нөлөөлөд юм өөрчлөлт бас ирэх юм болов уу гэж бас би баян бодож явдیں۔ Жоо саналыг байна. Тэрнээс гадна өнөөдөр би нэг юм хэлэх гэж байгаа мартчих. Юу гэхээр 1900 гэж авах гэж нууцлаарай. 2008 оны 100 манай амьдралын аваргууд дараа нь манай амьдралын аваргууд ч юм уу салаад тэдгэж болсон манай мөрөнгөд найз маань өөрчлөгдсөн амьдрал гээд төв байгуулад тэгээ тэр төв дээр маань оршихоо гээд нэг залуу орж ирсэн. Тэрийг нөө ТV8 телевиз годомжинд яг нөө архиугаа сууж хахтан зургийг аваад тухайн үедээ тест айгуу тийм сенсацтай болж ирсэн шүү дээ. 10 хэдэн жил архиус эхнэр нь ингээд хойноос нь хөөцөлдөж явдаг гээд 3 хүүхэдтэй. Тэгээ тэр залуу маань тэр үеэс хойш ерөөсөө огт архиухгүй архинаас гарцсан. Тэгээ янз бүрийн бас ингээд тусламжийн олон улсын байгууллагууд ажилласаа сүүлийн бараг 8-9 жил улаанчуулалтын хогийн цэг дээр орон гэргүй хүүхдүүдийг хооллох, хундлах, хүмүүжүүлэх ажлыг эхнэрийнхээ хамт хийж байгаа. Тэгээ өнгөрсөн жилээс болж юм байлаа. Тэгээ энэ хоёр маань энэ жил дамп таржаад хөөхөн хуушурны ганц нээсэн. Тэгээд тэндээ манай амьдралын аваргуудын хамгийн анхны 14-ийн нэг Чингаа гэж залуу байдیں۔ Чингааг тоогоочоор авцсан. Тэгээ над руу мессеж бичсэн. Бид нар ингээд юм ганц ажиллаж байгаа шүү. Ирж хуушур дээр дайлна шүү гээл. Тэгээ би айгүй баярлж ирсэн байна. Тэгээ өнөөдөр бүр зорин эмгтэйч тойрох явахаас өмнө өдөр гадуур хоол идэлгүй тэр хоёр дээр очиж хуушур идээд бишгээ идээд. Тэгээ тэр гуравтайгаа яриад зургийг аваад сая бол өгчийгээс амжсангүй. Дараагийн дугаар 5 сарын 16-ны дугаар тэр гэр бүл орох юм. Би өөрсөн таад ингээд өөрсдийнхөө амьдрал өөрчлөлтөнд тухай бидэнтэй хуваалцаач гэдэг. Тэгээд үнэхээр энэ дээр тэр оршихоо гэдэг залуугаас илүү би бас тэр ихнэрт нь ингээд их баярлж авд. Яг тэгэхээр тэр залуу тэр олон жил тэгж муухай архитаар сууж гудамжинд нохоо хашиг явж хахад нь үнэхээр ханий ёсоор хайдаж хажууд нь байж авсан юм гайхамшигтай эмэгтэйчүүд Монголд олон байгаасай. Мэдээж одоо хүнтэй суухтаа архичмтай суудгүй шүү дээ. Ямар ч эмэгтэй өнгөтэй зүстэй өөдтэй явж хахад нь бид нар хань ижил гэж сонгож дурлаж авч суудаг. Амьдралд алдаад ирэхлээр нь болж игэл цаашаа гэлгүйгээр наашнд болгохын төлөө хичээдэг эмэгтэйчүүд бол Монголд эмэгтэйчүүд маань ийм гайхамшигтай хайрыг үлддэг, ийм гайхамшигтай төвчээрийг гаргадаг. Тэр гайхамшигтай эмэгтэйчүүдийн маань төлөөлөл болж тэр инхээ маань 5 сарын 16-ны дугаарт маань орох юм. Тэр өдрийг би бас тэсэн ядан хүлээж ин. Тэгээд зураг нь бол авцсан. Тэгээд энүүгээр харагдахгүй л дээ. Одоо ингээд татвал харах уу. За яг татж үзүүлэл үзүүлээ те. Гэрлийн татдаг тийм. Ингээд харуулбал айгуу гоё. Би бүр хуушур нэдэд айгуу гоё санагс. Та хэд манаас үзэгчд маань тэр хаваараа бол манай энэ нэдийг урамшуулж хуушурын нэдээсэ гэж бас хүсэж байна. 33 буудлын дээр байгаа тийм. Айгуу тодорхой. 33 буудлын дээр ерөөсөө дээшээ цэцэрлэгийн хажуугаар дээшээ эргэл нэг богонч дотор хуушурыг зарж байгаа. Тэгэд хүн бол заавал одоо юу гэдгийг алт эрдэнсээр амьдралаа авч явахгүй шүү дээ. Эр хүн гэдэг бол ерөөсөө хажууд байгаа энэ эмгтэйгээ жаргаагаад энэ эмгтэн нүдэнд бол айгүй гоё аз жаргал оч гэлдэж байгаа байхгүй. Эхнэрийнх нь нүдэнд. Ингээд болоо эр хүн тэгэл хоолоо хийгээл хүүхдүүдэд хичээгээл өөрийнхөө амьдралд ингээд нэг өөрийнхөө амьдралд бол өрөөлийн амьдралд гай тарихгүй ингээд бусдад үлгэр дуурайл болоо явчихна гэдэг бол өнөөдөр Монгол эр хүний хамгийн түрүүнд хийх ажил юм бол гэж бодож байна. Мундаг залууч ч тий. Өөрсдийнх намаас сонсвол бүр гоё. Яг тэг өөрчлөгдсөн юм жишээ нэр бас хүмүүс үзүүл ингэж болд юм байна гэдэг ийм эрг бас юм гоё тий хүмүүсийн амьдрал. За дараагийн одоо эх 7 өдрийн дугаарт манай амьдралын аргуудын нөгөө нийгмийн чогнон маань тэдний баригаад дандаа ахнаас гарсан залуучууд байгаа. Тэд нар маань юунд толгоотын зүүн салаанд 2 дахь байшингийн барилгын ажил эхэлж байгаа.
Тэд нар манаас оролцсон. Тэгэхээр бид нар бол ерөөсө цөөхөлгөх нь биш. Өдрөөс өдөрт Монгол ирчүүд ахнаас гарч байгаа. Бидний тоо өдөр өдрөөр нэмэгдэж байгаа. Бид зүгээр нэг ахнаас гараад зогсохгүй Монголын нийгмийг өөрчлөхөд өөрсдөөсөө чадах бүх зүйлсийг хийх болно. За энэний нэг нь бол манай баяраа. Би бол баяраагаараа маш их бахархдаг. Баярлаа. Тэр нь цаг дуусчихсан байна уу? Үгүй юу? За. Тэгээ оршихуй инкигээ танилтаа тийм найзууд. Тэгээд яг адилхан ингээд зовлон нэгтэй байсан. Тэгээд зорилго нэгтэй болсон. Одоо бас л ингээд яг бусдын төлөө гэсэн яг зүрх сэтгэлтэй. Тэгээд нөгөө толгоотын тэнцвэртэй тийм юу лээ? Тэгээд улаан чөлөөтэй агент зэрэг хүүхдүүдтэй хамт 7-8 жил ажилласан байдаг байхаа тэнтэй. Тэгээд хүүхдүүдийг цуглуулад хоол өгдөг. Тийм цэцэрлэг тийм сургууль ажилладаг гэсэн баг шүү тий. Тэр сургууль Монгол ажилладаг гэсэн. Одоо Чанга бол миний бүр бага найз. Манай амьдралын аргууд ч анх 14 хүн авч ирсэн шүү дээ. Тэдний маань нэг байхгүй юу? Маш сайхан тоглож, мундаг тоглож. Чанга маань бас тийм цуг ажиллаж байгаа. Дараагийн дугаартаас би яах вэ гэдэг энийг орох байхаа. Бид нэр олуулаа гэдгээс харуулах хэрэгтэй. Тийм ээ? Тийм шүү тий. Олуулаад. Тэр яг үнэхээр хүмүүс бол ерөөхдөө нэг одоо архих бол донтолт нь өвчин тэгээд энээс гарахад ер нь хэцүү баг боломжгүй юм шиг ч юм уу жоохон сөрөг тийм бүр ихтгэл алдарсан хүмүүсээс олон байдаг юм шиг санагдтыг. Тэгэхээр нөхөр та хэд маань юм гайхалтай бүр бодтой жишээ бүр тэр амьдралыг даваад тэр давааг давцсан ийм хүмүүстэй ингээд уулзаж ярих боломж бсэн гэдэг тийм маань олгоод энэ нэвтрүүлэг хийлгээд ингээд бидэд суужаад айгу баяртай байлаа бүр дараагийн дугаарыг болно гэсэн бүр тогтлоод байна. За харин тийм. За тэгээд цаг бол дуусч байгаа юм шиг байна. Яг хөө тэгээд ер нь бол архигүй амьдрал гэдэг бол өөрөө аз жаргалын үндсээ. Мэдээж амьдралд аз жаргалын олон өгөгдлүүд түлхүүрүүд байгаа. Манай архигүй эрүүл гэр бүл нэвтрүүлгийн зорилго бол бид айл өрх маань архигүй байгаасаа, ядуурлгүй байгаасаа, хүчирхийлэлгүй байгаасаа, алдраа бяцхан өрс маань аав ээжийнхэн одоо хайранд думбаж аз жаргалтай өсөөсөө гэж хүсэж нэвтрүүлэг хийж байгаа. Тэгээд яг энэ цаг мөчид бас бүх ирчүүдтэй нэг зүйлийг уриалмаар байна. Таны гэр бүл бол айц хургасан тийм агуу биш шүү. Таны гэр бүл аз жаргал дүрсэн хүүхдүүдийн инээд цалигсан эхнэр чинь таныг харж бахархсан. Та эр хүн гэдгийг мэдэрсэн. Энэ Монгол улсын үнэхээр бүтээн байгуулагч, бүтээгч, энэ улсад баялаг бүтээгч тэр гайхамшигтай эр хүн гэдгээ санаж гэр бүлийнхэн төлөө өөрт байгаа бүх юмнаа дайчлан ажиллацгаая гэж эцэст нь бүх монгол ирчүүдэд уриалж байна. Тэр энэ уриалга маань бас нэгдэх болтгоо Монгол даяар өрнөж байгаа архигүй эрүүл гэр бүлийн төлөө хамтдаа зүтгэцгаая. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлж гин. Тэгээд дараагийн 7 хоногийн бүрүү гарагийн дугаараар иргэн уулзлаа. Түр баяртай. За баяртай. За баяртай.